Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүний өсөлт 17.3% хүрч дэлхийн хамгийн өндөр өсөлттэй эдийн засгаар тодорч олон улсын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийн анхаарлыг гой татсан нь 2011 он байв. Харамсалтай нь төлөө дулгүй энэхүү өсөлтийн гол зүтгүүр байсан нүүрс зэсийн үн дэлхийн зах зээл дээр суларснаар Монгол улсын дэлхийг гайхуулсан их өсөлт эрчимтэй уруудсан. Энэ үед олон бизнес дампуурч чанаргүй зээлийн хэмжээ өсөж улсын дансч улааж эхэлсэн юм. Түүхэн эдийн үнэ болон уул уурхайн гэсэн нэг салбараас хэд хамааралтай явсны харгайг тийхүү мэдэрсэн төр засгийн удирдагчид сая л нэг ухаан орж эдийн засгаа солонгоруулахын тулд үйлдвэрлэлийн бусад салбараа дэмжих ёстойг ойлгосон. Энэ дагуу хэд хэдэн шийдвэр гаргасны нэг нь олон улсын зах зээлээс 1.5 тэрбум $, сангуучил босгох Чингис бонд гаргаж 888 төслийг санхүүжүүлсэн. Харин өөр нэг арга хэмжээ нь үндэсний үйлдвэрлэлээ дэмжихэд ард түмнийг уриалж түүний дотор хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг эдвэг санаачлагтай ажиллахыг хүссэн билээ. Тэр цагаас хойш мас агентлагийн баялаг бүтээгчдийг дэмжин төсөл эхлүүлсэн нь өдгөө 5 дахь жилтэйгээ золгож буй. Улмаар тэрхүү төслийн үйл ажиллагаа баялаг бүтээгчдийг дэмжих холбоо төрийн бус байгууллага болтлоо өргөжөж Монгол улсын жижиг дунд үйлдвэрлэлийн хөгжлийн хөтөлбөр болон хувирчээ. Уншигч авахаа та манай номыг энэ хүртэл уншсан бол тэр талаар хэдийн цогц мэдээлэл авсан гэдэгт итгэнэм. Харин энэ бүх үйл хэргийг санаачлагч удирдан манлайлагчийн хэлсэн үг байр суурь нь энэ номонд байнга ишлэгдэж буй нэгэн эрхэм болох доктор профессор Даваа Баярын ярилцлагыг хүргэе. Тэрээр жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн тулд баялаг бүтээгчдийг дэмжин төслийг санаачилж, баялаг бүтээгчдийг дэмжих холбоог үүсгэн байгуулж, одоо хүртэл ерөнхийлөгчөөр нь ажиллаж буй бөгөөд мас агентлагийн группээр зөвхөн баялаг бүтээгчдийг сурталчлах үйл хэргийг эхлүүлж, жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт эрдэмтдийг бэлтгэн төрүүлж байна. Одоогийн байдлаар 4 доктор төрүүлээд байгаа бөгөөд дахиад 10-аад горилогч докторийн зэрэг хамгаалагт нь дэмжлэг үзүүлэн ажиллаж байна. Баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч доктор профессор Даваа Баярын ярилцлагыг та бүхэнд хүргэе. Жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн хууль бус зээл олголтын дуйлаантай зэрэгцэн танай холбоо мөн жидүү эрхлэгчдийн 48 тэрбум төгрөг Капитал банкнд түгжигдсэн талаар дэлгэж тавьсан. Ер нь жидүү сангийн зээл жинхэнэ эзэдтэй хүрэхгүй байгаа асуудал хизэнээс босож ирсэн бэ. Манай холбооны зохион байгуулсан жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн форум 2018 үеэр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид тус сангийн зээл жинхэнэ эзэдтэй хүрч чадахгүй байгааг маш хурцаар гаргаж тавьсан. Тухайн үед баялаг бүтээгчдийг дэмжих холбооны гишүүд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд нэр холбогдсон улсын хурлын гишүүдийг шүүмжиж сонгон шалгаруулалт шударга бус боллоо гэдгийг хэлж байсан юм. Жижиг дунд бизнес эрхлэгчдэд хөнгөлөлттэй зээл өгнө гэж 10 гаруй жил хошгорууллаа. Төсөв байхгүй, санхүүжил хөрөхгүй гэд өгдөггүй байсан бол энэ жил өгнө гэж хэлээд өгсөнгүй хэмээн эрх бүхий албан тушаалтнуудыг манай холбооны гишүүд байцаасан юм. Хариуд нь тийм шударга зүйл байхгүй байвал хэл гэх зэргээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас авсан зээлээ зөвхөн тойрогтой хуваарлсан болон их нэртэй сувлал барьсан улсын хурлын гишүүд ницааж жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан болон хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн яамны ажилчдыг загнаж байв. Гэтэл тухайн үед том дуурайд байсан тэд нэг их удалгүй жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас зээл авсан нь илрээд байна. Icon цэгийн мэдээллийн захим хуудас жижиг дунд үйлдвэрлэлийн асуудлыг дөнгөж гаргаж тавьсны дараахан Капитал банк жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас авсан 48 тэрбумаа одоо болтол буцааж өгөхгүй байгаа тул шалгаж хөөцөлдөж өгөөч гэсэн хүсэлтийг 48 тэрбум төгрөгтэй холбоотой гэрээний хуулбарын хамт манай холбооны удирдах зөвлөлийн гишүүнд ирүүлсэн. Бид тэрхүү мэдээллийг үндэслэн хэвлэлийн бахурал хийж дампуурсан Капитал банк жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн мөнгийг авч эргэлдүүлсэн атлаа буцааж төлөхгүй байгаа бөгөөд улсын хурлын гишүүн Ундрмаагийн хамаарал бүхий компани тус сангаас 2 удаа зээл авсныг мэдээлсэн. Энэ асуудал одоо хүртэл шийдэгдээгүй байна. Манай холбоо Капитал банкны эрх хүлээн авагчтай ажиллаж байгаа. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо байгуулагдсанаас хойш баялаг бүтээгчид төр засгийн хооронд гүүр болж идэвхтэй ажиллалаа. Энэ хугацаанд жижиг дунд үйлдвэрлэлд ямар өөрчлөлт авчирсан бэ?
Хамгийн том дэмжлэг бол засгийн газар 2015 онд 153 дугаар тогтоол гаргаж бүх суманд сум хөгжүүлэх сангийн сонгон шалгаруулах болон хяналтын зөвлөлд манай холбооны төлөөллийг оруулах эрх зүйн үндсийг бүрдүүлсэн юм. Улмаар бид 330 суманд 660 төлөөлөгчөөрөө дамжуулан баялаг бүтээгчдийн эрх ашигыг хамгаалж хэлсэн. Ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Зээнхолд шижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн зээлийн зарцуулалтыг хяналтанд оруулахын тулд улсын хурлын дарга байхдаа засгийн газрыг шахаж дээрх тогтоолыг батлуулж баялаг бүтээгчдийн шинэ жилийн арга хэмжээнд хүрэлцэн ирж өөрийн биеэр гардуулж өгч байсан юм. Бид тухайн үед орон нутгийг 2 ч удаа тойрч баялаг бүтээгчдийн үйл хэргийг сурталчлахын сацуу зовдон бэрхшээл тулгамдсан асуудлыг нь сонсож явхад жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээл эзэндээ огт хүрэхгүй байгааг баялаг бүтээгч бүр хэлдэг байсан. Үүний дагуу төр засагт албан хүсэлт шаардлага тавин ажиллаж байсан манай холбооны хувьд тэрхүү шийдвэр маш их урам өгсөн юм. Харин дараагийн том дэмжлэг бол одоогийн улсын хурлын дарга Зандан Шатар жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санг авч үлдэхэд их хувь нэмэр орууллаа. Намынхандаа чиглэл өгч байж жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид дүшиж тулах сантайгаа үлдлээ. Мөн Ганбаатар гишүүн зүтгүүлж бид наанан жагсаал цуглаан өчнөө хилэлцүүлэг зохион байгуулж байж жижиг дунд үйлдвэр үйлчилгээг дэмжих тухай хуулиа өнгөрсөн хавар батлуулж авлаа. Ямар ч байсан парламентын 3 спикерээс 2 нь бүрэн эрхийнхээ хугацаанд манай холбоонд маш том дэмжлэг өгсөн. Нөгөө тэгүүр энэ бүхний цаад хүч нь баялаг бүтээгчид маань нэгдсэнд л байгаа юм. Тийм ч учраас энэ бүх эерэг өөрчлөлтийг бий болгосон гэж би харж байна. Манай холбоо хожуу байгуулагдсан. Харьцангуй залууч гэлээ зорьсноо хэрэгжүүлэхээр тууштай зүтгэж бүх ажил хэрэгээ албан бичгээр хуулийн хүрээнд явуулдаг идэвхтэй байгууллага. 2016 онд 100 гаруй албан бичиг явуулсан бол энэ жил энэ тоо бараг 500 давсан. Энэ тооны өөрчлөлт танаа үйл ажиллагаа идэвхжсэнтэй холбоотой юу? Эсвэл холбогдох байгууллага ажлаа хангалтгүй хийж байгаа учраас дахин албан бичиг илгээж байна уу? Холбооны харилцаж хандах талбарт хэлж үйл ажиллагаа улам өргөн хүрээтэй болж байна. Тухайлбал засгийн газрын 153 дугаар тогтоолын хэрэгжилтийг хангах үүднээс 330 суманд албан бичиг илгээдэг. Мөн орон нутагт жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан хэр зэрэг шударга ажилдаг талаар бид жил бүр тайлан авч хяналт тавьж ажилдаг. Засгийн газар улсын хурал руу илгээсэн албан бичигч байгаа. Үүнээс гадна топ 100 аж ахуй нэгж рүү 2 ч удаа албан бичиг илгээсэн. Топ 100 аж ахуйн нэгжид ямар шалтгаанаар албан бичиг илгээсэн юм бэ? Улсад хамгийн өндөр татвар төлдөг гэдгээр нь аваад үзэхэд л эдгээр байгууллагын хэрэглээ маш их шүү дээ. Наа зах нь дүрмд хувцас хүнсний хэрэгцээгээд зардлууд бий. Үүнээс тодорхой хэсгийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжихэд зарцуулж бараа бүтээгдэхүүн үйлчилгээг нь худалдаж авахыг хүссэн агуулгатаа албан бичиг илгээсэн. Гэвч ердөө 2-3 байгууллагаас хариу ирсэн дээ. Ашиг орлого зарлаасаа тодорхой хэсгийг импортын бус дотоодод шингэх үндэсний үйлдвэрлэлээ дэмжих нь ямар ч байгууллагын хувьд нийгмийн хариуцлагатай үйлдэл болцоход байна шүү дээ. Орчин үед нийгмийн хариуцлагын тухай ойлголт илүү нийгэм эдийн засгийн агуулгаар баяжиж байгаа. Өмнө нь зөвхөн эмзэг үлэг, орлого багтаа иргэдийн нэг өдрийн амжиргаа, нэг удаагийн хэрэгцээг тодорхой хэмжээгээр хангахыг компаниуд нийгмийн хариуцлага гэж ойлгодог байсан. Гэтэл өнөөдөр манай ийм брэнд мундаг шүү гэж рекламдахын оронд нэг ширхэг бараа бүтээгдэхүүнийг худалдан авалтын үнийн дүнгийн тодорхой хэсэг нь гай гамшигт нэрвэгдсэн хүмүүс хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг чадваржуулахад зориулан гих зэрэгээр сурчлах нь хариуцлагатай брэнд гэх ойлголтыг хэрэглэгчдэд өгч хэрэглэгчид ч мөн хариуцлагатай сонголт хийдэг болсон. Улс орны хувьд татвар авах нь чухалч гэсэн орчин үед нийгмийн хариуцлагаар нь топ компаниудыг шалгаруулдаг болоосоо гэж боддог. Шилдэг татвар төлөгчид том компани болохын тулд бичил жижиг үеийг туулсан шүү дээ. Тиймээс 80-аас 90%-ийг нь зээлж байгаа үндэсний жижиг дунд бизнесүүдэд дэмжих хэрэгтэй. Засгийн газраас энэ салбарт баримталж байгаа бодлого хэр зэрэг оновчтой бас үр дүнтэй хэрэгжиж байна вэ? Хэдийгээр хуультай зээлийн сонгон шалгаруулалтын журам ил тод болсон зэрэг нааштай үр дүнгууд байгаач байдал нэг их дээрдээгүй л байгаа. Бидний төслийн ажил их хурдан газар авсан учраас үндэсний үйлдвэрлэгчтэй төр засгийн зүгээс ямар бодлогоор дэмждэг тухай асуулт босож ирсэн. Бид ч судалгаас аргагүй болж нэг л мэдхэд бичиг цаасны ажил руу орсон байсан.
Гэтэл цаасан дээр үнэхээр сайхан бодлого хөтөлбөр тайлан байна. Маш их төсөөлөх хөтөлбөр хэрэгжиж, төсөв мөнгө хуваарлаж, засгийн газар болгон л жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх ажил санаачилж хийдэгч өнөөх нь 1-2 жилийн дараа үнсэн хаясан шалд шиг алга болчихдог. Ерөөсөө ийм замаар л өдий хүртэл явж ирсэн байна. Тиймээс бид энэ жил батлуулсан хуульдаа жижиг дундын салбарыг 5 жилээр дэмждэг хөтөлбөртөө байх заалт оруулсан юм. Үүний зэрэгцээ хуульд анх удаа кадастрын систем гэдэг заалт орж ирсэн. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхэд кадастрын системд маш чухал. Топ 100 аж ахуй нэгж рүү албан бичгээр тавьсан хүсэлт маань Монгол кадастрыг хөгжүүлэх зорилготой юм. Том аж ахуй нэгжүүдэд түшиглэж тэдний эрэлт хэрэгцээг хангах замаар жижиг үйлдвэрүүд босож ирсэн түүх хөгжсөн улс орнууд бий. Нөгөө талаараа жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх бодлого нэгдмэл хэрэгжиж чадахгүй байна. Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрлэлийн яамд бодлого нь зангидагдж, жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан харьяанд нь байдаг зээлийн батлан даалтын сан нь сангийн яамны харьяанд байна. Уг нь жижиг дунд үйлдвэрлэлийг өрхийн түвшнөөс эхэлж бойжуулж томруулад валют татах, экспортлогч болгохын тулд санхүүжилтийн хувьд хөдөлмөр эрхлэлтийг дэмжигсэн жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сан, зээлийн батлан даалтын сан, банкуд гэсэн дараалал бүхий схемээр явах учиртай. Бас аймаг дүүрэгт жижиг дунд үйлдвэрлэлийн 2 мэргэжилтэн байсныг нэг болгон цөөрүүлж, сум хөгжүүлэх сангийн удирдлага, хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрлэлийн яамд санхүүжилт нь сангийн яамны мэдээлэл байна. Энэ бол яг өнөөдрийн жижиг дунд үйлдвэрлэлийн салбарын бодит төрх. Ингэж тарамдсан бодлогыг нэгтгэх бүтэц бол жижиг дунд үйлдвэрлэл үйлчлэгийг хөгжүүлэх тухай хуульд заасан хэрэгжүүлэх агентлаг юм. Өмнө нь аж үйлдвэрийн яамд жижиг дунд үйлдвэрлэлийн бодлого одоогийнхоос арай дээр байсан дурчлага бий. Агентлагтай болвол дээрх яамдын дунд бодлогын нийслэлийг нь хангаж гардан хэрэгжүүлэх бүтэц бий болохын зэрэгцээ жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санч гэсэн гадаад дотоодын хямд их усүр татдаг статустай болгох хэрэгтэй. Ийм нэгдсэн биш учраас жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд 2030 он хүртэл улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10% тэмцэх санхүүжилт олгоно гэсэн заалтыг эх орны төсвийн тухай хуулийг батлахдаа хасчихлаа шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн хөрөнгө яагаад хууль бусаар зарцуулагдахад хүрснийг судлаачийн байр сууриас хэрхэн дүгнэх вэ? Германы эрдэмтэн Ханс Кельзен бизнесийн хувийн явцуул зорилгоо гүйцэлдүүлэхэд хуулийг ямар ч хамаагүй үнээр мушгин говьлж нийтийн ашиг сонирхол хохирол учрахад хүргэдэг. Тиймээс улс төрийг бизнестэй хутгалдуулахаас хуульчид цаг ямагт сэргийлж байх ёстой гэж томьёолсон байдаг. Докторийн судалгаа хийх явцад жижиг дунд үйлдвэрлэлийн салбарт бодлогын гоё загвар заалтууд орж хангалттай санхүүжилт хуваарлсан байдгийг мэдсэн. Харамсалтай нь баталсан хууль журмаа хэрэгжээлэгүйгээс ийм явдал гарсан. Хэдийгээр улсын хурал засгийн газраас сайн сайхан хууль дүрэн баталдагч яам орон нутгийн захиргаагаар дамжиж хэрэгжих явцдаа маш их хийдэл гарч замбраагүй явсан. Миний харснаар бол дээд ирэх мэдээллнүүд мөнгө төгрөгтэй холбоотой нарийн ширийн ажлаа доод шатны ажилтнуудаар гардаж хийлэгдэх бөгөөд өөрсдөө цэвэр үлддэг тохиолдлыг жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн асуудалтай холбоотойгоор хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны 13 албан хаагч шалгагдсан хэрэгээс харж болно. Мөрөөрөө ажиллаа хийгээд явж байгаа тэр залуучуудыг дээрээс нь нөлөөлж миний хүн учраас зээл олох би баталгаа байна гэх зэрэгээр хууль бусаар зээл олоход хүргэсэн. Тэр байтугай дэвших гэж байгаа тойрогтой хүртэл жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн 90% аваад затсан байна шүү дээ. Энэ мэт дээрээ гуйлаг түүлэг дарамшихаа байгаа учраас доод шатанд шудраг ажиллаж чадахгүй байгаа юм. Тиймээс судлаачийн хувьд хэлэхэд төр засгийн маш сайхан бодлого хангалттай санхүүжилт байсан ч авилга хээл хахуулыг устгахгүй бол ийм зүйл байсаар л байна. Үүнийг шийдэж байж л бид хөгжлийн тухай ярих боломжтой. Баялаг бүтээгчдийг дэмжих холбоо мянган баялаг бүтээгчдийн дуу хоолой болж энэ цаг үедээ толгомдсон асуудлаа баг багаар чатууга шийдэж байгаа нь чамлах зүйл биш. Гэхдээ л бид дөнгөж уулын бэлдэл явж байна. Ямар ч байсан хуультай болсон. Одоо хуулиа дагаад журмууд гарч агентлаг байгуулагдах ёстой. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан маань мөнгөтэй болж олон баялаг бүтээгчид хүрч ажиллах ёстой. Тэгэхгүй бол хуульд агентлагтай байх ёстой гэж заасан ч төсөв баталсангүй жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санг сая устгахаа шахлаа. Мөнгө байхгүй бол юу ч байхгүй. Он шийдэл хуулийн фирм хүртэл баялаг бүтээгчдийг дэмжих холбоо байсан тул да жижиг дунд үйлдвэрлэл хэрэглэгчид сангаа авч үлдэж чадлаа гэдгийг онцолсон. Энэ үгэнд нь бид үнэхээр их баярлаж урам авсан.
Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сан, тариалан эрхлэлтийг дэмжих сан, мал хамгаалах сантай нэгдэхгүй. Тусад нь авч үлдэхийн тулд танай холбоо маш эрчтэй ажилласан гэдгийг Саарл ордонд ч ярьж байсан. Бид нэн төрөнд хэвлэлийн бахурал хийсэн. Дараа нь эрх баригч намын бүлгийн дарга улсын хурлын даргатай уулзаж зөвлөгөө хийж бүх асуудлаа дэлгэж ярьсан. 100 баялаг бүтээгч, 100 ажил хэрэгч санал тавьж, дэмжлэг хүссний дотор жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санг авч үлдэх тухай байсан юм. Дараа нь улсын хурлын бүх гишүүн рүү мессеж бичиж, зарим гишүүдтэй очиж уулзах зэрэгээр ажилласан. Ширүүдүүлсэн ч тохиолдол бий. Гэхдээ л энэ бүхний үр дүнд улсын хурлын дарга Зандан Шатар цаашаа чиглэл өгч байж санг авч үлдсэн. Одоо ингэж зүтгэж байж авч үлдсэн сангийн үйл ажиллагаа энэ жилийн шиг цаашид эрүүл явж чадвал уг сангаар орж ирсэн мөнгө бүгд баялаг бүтээгчтэй шударгаар очих болно. Мэдээж үүний тулд хийх ажил их байна. Батлуулсан хууль журамдаа эргээд хяналт тавих нь та бүхэнд амаргүй байна уу? Агентлаг байгуулчихвал бидний хувьд удирдлагатай нь ойлголцоод явхад хэцүү гэж харахгүй байна. Агентлаг болон жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сантай нэгт хамтран ажилласнаар бид хамтдаа олон нийт баялаг бүтээгчдэд хууль гэж сурталчилгаасаа илүү амьдралд нь өөрчлөлт бий болгох ямар боломжууд байдгийг энгийнээр үр дүнтэй ойлгуулах боломжтой юм. Энэ жилийн төсөл сонгон шалгаруулалт 4 үе шатаа явагдсан бөгөөд үе шат бүрд жижигийг жижигтэй, дундыг дундтай гэх зэрэгээр компаниудыг ижил төвшөнд өрсөлдүүлснээр онцлог. Өмнө нь санхүүжилт авахын тулд жижиг том ялгаагүй өрсөлдөдөг байсан учраас олон жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчийг хашраасан. Ирэх онд жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн зээл, сонгон шалгаруулалтын журам дахиад шинжлэгдэх бөгөөд шинэ хуулиар журмыг сайд биш засгийн газар баталдаг болсон. Журмын ажлын хэсэгт манай холбооноос төлөөлөл орсон. Нэгэнд журмаа батлаад агентлагаа байгуулад хэрэгжүүлээд явбал бидний хувьд хяналт тавихад хүндрэл учрна гэж бодохгүй байна. Хамгийн гол нь журмын давуу талыг жижиг дунд үйлдвэрлэгчдэд ойлгуулж, аймаг сум дүүргүүдэд нөхөрсөг уулзалт хэлэлцүүлгүүд хийвэл үр дүнтэй санагддаг. Ийм уулзалтууд нь баялаг бүтээгчдийг илүү сайн ойлголцуулж, цул болгодог давуу талтай. Холбооны үйл ажиллагаа идэвхжиж өнөөдрийн хэмжээнд хүрэхэд үндсэндээ нэг сонгуулийн хугацааг зарцууллаа. Одоо дараагийн сонгуулийн мөчлөг ирж байна. Жидүү эрхлэгчдийн бизнесийн орчин тогтвортой байдалд ирэх сонгуулийн үр дүн хэрхэн нөлөөлөх бол үүнийг эрсдэл гэж харж болох уу? Энэ маш том чухал асуудал. Улс төрийн докторгүй байдал зөвхөн манай жижиг дундын салбарт гэлтгүй бүхий л салбарт нөлөөлдөг болчихсон. Жижиг дунд үйлдвэрлэл бол энэ бүхэнд хамгийн мэдрэмтгий эмзэг хэсэг. Хамгийн сүүлийн жишээ гэхэд Монгол улс Папад Саарл жагсаалтанд орсон тухай мэдээлэл засагдсанаас хойш $10 болон яаны ханш төгрөгийн эсрэг өсөж одоо хүртэл буухгүй байгаа нь манай улсад нэн хортой. Яагаад гэвэл Монгол улсын гадаад өрийн хэмжээ $30 тэрбум байгаа нь дотоодын нийт бүтээгдэхүүний 224 орчим хувьтай, экспортын орлогын 430% тэмцэх хэмжээнд хүрсэн байна. Нийт өрийн тал хувь буюу $14 тэрбум 2020-с 2024 онд эргүүлж төлнө. $14 тэрбум нь өнөөгийн манай гадаад валютын нөөцийг 3 нэмэгдүүлсэнтэй тэнцэнэ. Үүн дээр нэмээд Хятадын ардын банкны $11 тэрбум яаны өр байгаа. Манай улс өрийг өрөөр дарсаар хаа хүртэл явах вэ? $10 ханш нэг өдөрт 20 орчим төгрөгөөр өссөнөөр үйлдвэрлэгчид төлөвлөж байсан түүхийн эд материалаа татаж авах нь багассан. Үүний цаана үйлдвэрлэл орлого, салин хөлс, ажлын байр багасж байна гэсэн үг. Одоо Саарл жагсаалтаас гарч чадахгүй хэр зэрэг удахаас нийгмийн бухимдал үүсэх нь шалтгаална. Мэдээж уул уурхай санхүүгийн салбар манай эдийн засагт маш чухал. Гэхдээ эдийн засгийн хувьд ач холбогдол бага өгдөгч гэсэн нийт массаараа маш олон үнийг шингээдэг салбар бол жижиг дунд үйлдвэрлэл. Уул уурхайд бий болсон бүтээмжээр дамжиж маш их мөнгө гадагшаа урсаж байгаа бол үндэсний үйлдвэрлэгчдийн хувьд дотоодоо шингэдэг. Өмнө хэлсэнчлэн жижиг дунд компаниудын 99% нь үндэснийг учраас энэ салбар маш оновчтой, тууштай бодлого хэрэгжиж хангалттай мөнгө зарцуулах ёстой. Баялаг бүтээгчид бид шинэ үндсэн хуулийн нэг л заалтанд маш их баярлаж байгаа нь 6-гийн 2-т орсон баялагын сантай байна гэсэн зохицуулалт. Энэ санг бол газрын хэвлийн баялагаа иргэдтэй хүртээх, жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд дэмжих, капиталтай болгоход маш том түлхэц болгож ажилуулах нь зөв гэж хардаг. Ингэж байж л хүртээмжтэй.
солонгорсон эдийн засагтай болж Монгол улс олон талын мөнгөний урсгалтай болно. Тэгэхгүй бол уул уурхайгаа түшээд банкны салбартаа баригдаад удаан явах үгээ өнгөрсөн жилүүдэд хангалттай харлаа. Манайх шиг байгалийн баялагтай орнуудын түүхийг харахад ихэнх нь дампуурч ядуурсан байдаг. Зөв бодлого явуулсан нь хөгждөг. Бид зөв бодлого явуулж хөгжсөн орнуудын түүхийг дагаад явбал хөгжинэ. Тийм болохоор эрх сонгуулийн үр дүнд улс төрийн ямар ч хүчин засгийн газар байгуулсан бид ойлголцоод ажиллах бүрэн боломжтой. Удахгүй манай холбооны удирдах зөвлөлөөс намуудын мөрийн хөтөлбөр тусгуулах саналаа өргөн барина. Төрийг шинжлэх ухаанчаар удирдах эрдэмтэн докторуудын мэдлэгийг ашиглан шин цагийн Монгол улсыг хөгжүүлэх цаг ирсэн. Таны ярианаас дундаж давхрах гэж үг анхаарал татлаа. Баялаг бүтээгчдийг дундаж давхрах гэж харж болох уу? Өнөөдөр манай нийгэмд дундаж давхрах гэж яг ямар хэсгийг хэлэх нь тодорхойгүй болчихлоо. Дундаж давхаргаа хяхаж хавьдсан бодлого явуулж ирснээс нэг талд хитрхи баян, нөгөө талд ядуу хэсэг бий болчиход байна. Уг нь орлогын байдлыг хэрэглээ худалдан авах чадвараар нь тооцвол яалтаж үгүй жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид нь дундаж давхрах. Дундаж давхаргын тухай ярихад тэдний гарал үүсэл тун чухал юм. Тухайлбал хөдөлмөрийн зах зээлийг харуул яалтаж үгүй 800 орчим мянган хүн энэ салбарт ажиллаж байна. 1.2 сая орчим хүүхэд, 350 мянган ахмад настан, 200 мянган албан хаагч, 110 мянган ажилгүй иргэн байна. Ингээд харуул нийт ажиллах хүчний 77%-ийг эзэж байгаа жижиг дунд үйлдвэрлэлийн салбарын хөдөлмөр эрхлэгчид, худалдан аваагчид, өрхийн шийдвэр гаргагчид, сонгуулиа санал өгөх дийлэн хэсэг байна. Тиймээс жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчтэй дэмжвэл нийгмийн дундаж давхрах тэлэх гээд байгаа юм. Зах зээлийн эдийн засагтай орнуудад жижиг дунд үйлдвэрлэлийн салбар нь дундаж давхаргын цөм болдог. Дэлхийн банк болон үндэсний статистикийн хорооноос 2018 онд хийсэн ядуурлын байдлын судалгаагаар 3 монгол хүний дутмын нэг нь ядуу байгаагийн дээр дахиад энэ шугамд ойрхон хэсэг нь нэлээд бий. Сүүлийн 2 жилд хот суурин газрын ядуусын тоо 2.4%-аар нэмэгдэж, нийслэл хотод нийт ядуу иргэдийн 41.8% нь амьдарч байна гэсэн судалгааны дүн гарсан. Өөрөөр хэлбэл байдал энэ чигээрээ цааш үргэлжилж, шийдвэр гаргагчид дахиад нэг л хазгаа гიშгэхэд хүн амын тал хувь нь ядууралд бут нэргүүлэх эрсдэл өндөр байна гэсэн үг юм. Энэ бүхнээ сэргийлэх шийдэх гарц нь хүмүүс ажилтай, орлоготой байх л явдал юм. Үүний тулд жижиг дунд үйлдвэрлэл дэмжихэд аяндаа зах зээл хөдөлгөөнд ороод ирнэ. Түүнээс биш ажлын байрыг нэмэгдүүлнэ гээд төр өөрөө бизнес эрхлээд байж болохгүй. Ингэж байж л иргэдээ капиталжуулна. Бусад улс орны жишээг харахад өнөөдөр Монголд ийм хэрэгцээ хамгийн их байна. Энэ капиталжуулалт өмнөх өмч хувьчлалаас юугаараа ялгаатай байх вэ? Өнгөрсөн түүхийг харахад иргэдээ орон сууцжуулж, газар эзэмшүүлж, малыг хувьд өгч, цэнхэр ягаан тасалбараа тараасан гээд капиталжуулах ажил хийсэн. Иргэн бүрийг л өөрөөр ингэсэн баг зэрэг өмчтэй болгосон атлаа өгөөгүй үлдээсэн нэг зүйл бол үйлдвэрлэл. Их хувьчлалын үеэр мэдээлэлд ойр албан тушаалтнууд томоохон үйлдвэрүүдийг өөрсдөө хувьчилж авснаар нийгмийн нэг томоохон өөрчлөлтөөс өрмийг нь эрх мэдэлтнүүд авч ард түмэнд хусамл үлдсэн. Үр дагаварт нь манайхан үйлдвэрлэлээ устгаж орхисон. Одоо үйлдвэрлэлээ сэргээх гарц нь төсвийн бодлогоо яг л сонгодог утгаар нь зах зээлийн зарчимдаа нийцүүлэх. Өөрөөр хэлбэл төсвөөр дамжиж хийгдэж байгаа орлогын дахин хуваарлтыг үр ашигтай хөрөнгө оруулалт зарцуулахгүй бол манайх маш их хэмжээний мөнгийг нийгмийн халамжинд зарцуулсаар байна. Би андуураагүй бол 2020 оны төсвийн орлогын 10-аас 15%-ийг халамжинд зарцуулж байгаа. Оронд нь сангуудаар дамжуулан олгодог хөнгөлөлтөө зээл их үүсвэрээдээ нэмж яг л нэмэн үрдэг шингэсэн үйлдвэрлэл үйлчлэгээ эрхэлж байгаа сегменттэй хуваарлбал ард иргэд ажил орлоготой болж төрийн халамжийн зардал аяндаа буурна. Тиймээс л бид ажлын байрыг бий болгоход чиглэсэн капиталжуулалтыг дэмжих хэрэгтэй гээд байгаа юм. Мөн ч өөрөөр хичнээн зүтгэсэн ч капиталгүй учраас жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн бүтээмж олигтой дээшлэхгүй байна. Жижиг дунд үйлдвэрлэл бол эдийн засгийн гэхээсээ нийгмийн асар их ач холбогдолтой салбар гэдгийг одоо л ганц нэг хүн ярьж байна л да. Танай холбоо олон улсын туршлагыг өргөн хүрээнд судалсан. Бусад улс оронд жидүүг дэмжих сангуудын дүрм журм үйл ажиллагаа уг салбарын нийгмийн ач холбогдолтой хэр зэрэг уялдсан байдаг вэ?
Тухайн улсын иргэн ажил хийхгүй зүгээр сууж огт болохгүй. Ямар нэг байдлаар л ажилтай орлоготой байх ёстой бөгөөд гэр бүлээрээ найзуудаараа нийлж үйлдвэрлэл явууж бизнес эрхэлдэг. Ингэжл зах зээлд жижиг дунд үйлдвэрлэл өрхийн үйлдвэрлэл болж гарч ирдэг. Тиймээс бизнесийг дэмжих санхүүжилтийн хүртээмжийн хувьд их, хүүгийн хувьд хамгийн бага байлгах бодлого баримталдаг. Турк, Япон, Хятадын туршлага яг л ийм. Мөн Америк нэгдсэн улсын төрийн худалдан авалт хийхдээ багадаа 25%-ийг жижиг дунд үйлдвэрлэлийн салбараас худалдан авна гэсэн хуультай байдаг. Харин Турк улсад 3-5 жилийн хугацаанд улсаас ямар ч хүүгүй зээл олгодог. Мөн энэ хугацаанд татвараас 100% чөлөөлж ажлын байрны бүх зардлыг төр даадаг байна. Зарим улсад банкар дамжуулж дэмждэг бол нөгөө хэсэг нь сангаараа дамжуулаад шууд татвар төлөгчдийн мөнгөөс зээл олгодог. Тухайлбал Монголын өөртөө засах хоорондоо банкар дамжуулаад жилийн 0.5% хүүтэй, төрөөс бол 3-5 жилийн хугацаатай хүүгүй зээлээр дэмждэг. Иргэдийн ямар нэг зүйл хийдэг байх нь чухал бөгөөд тэр үйл ажиллагаа нь тасралтгүй явагдахын тулд төсөл байх ёстой. Улмаар бизнесийн томорхон хэрээр зээлийн хэмжээ ихсэж дараагийн шатны байгууллагуудын дэмжлэгийг авдаг. Гэхдээ эдгээр үйлдвэрлэл эрхлэгчдэд олгодог онцгой боломж. Монголын хувьд жижиг дунд үйлдвэрлэлийн шинэ хуулиар зээлийн 80% нь үйлдвэрлэл, 20% нь зээлийн хүүгийн татаасанд чиглэн гэсэн харьцаатай байгаа. Европын холбоонд 7200 нэрийн бараа бүтээгдэхүүн татваргүй экспортлох хэлэлцээр Монгол Японы чөлөөт худалдааны хэлэлцээр гихмит дээд шатанд үйлдвэрлэлийн экспортыг дэмжсэн шийдлүүд бий. Гэвч эдгээр боломжийг жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид төдий л ашиглаж чадахгүй байна. Нэг хэсэндээ дээд түвшний шийдвэр доод шатны хэрэгжилт хоёрын дунд маш том зааг гараад байна. Та үүний шалтгааныг хэрхэн харж байгаа вэ? Юуны өмнө жирийн жижиг дунд үйлдвэрлэгчид мэдээллээс хол учраас төр засгаас гарсан боломжуудыг мэдэхгүй байна. Гэтэл дээд шатанд эдгээр боломжийг ашиглаж чадахгүй байна гэд шүүмжлээд байгаа албан тушаалтнууд тухайн шийдвэрээ хэрэгжүүлэх талаар хэн яг юу хийсэн бэ? Засгийн газар 2 жил болохгүй солигдож байгаа бол тэдгээр бодлого шийдвэрийг хэрэгжүүлдэг хүмүүс ч гэсэн солигдож л байгаа байх. Монгол улсын төр засаг докторгүй байгаа учраас тэдгээр арга хэмжээ хэрэгжихгүй байна. Энэ нь цаад улс орнуудаа Монгол улстай нааштай сайхнаар хамтарч ажиллаад нэмэрхүү гэдэг ойлголт төрүүлж хашраагаад байна. Улс төрөө докторгүй учраас ийм зүйл болж байгаа болохоос бус монголчууд чадахгүйдээ экспортын өргөн боломжийг ашиглахгүй байгаа хэрэг огт биш юм. Эсхийн углаачнаас хэтэрдэггүй жижиг дундынхан ямар олон улсад гарч чадах биш. Дижитал 90 үе ирж байхад гэдэл маш мундаг том яриа гадуур бий. Ийм зүйл байх нь байна. Гэтэл Монгол Япон хоёр бол стратегийн ээж бүрэн түншлэлтэй болсны дараахан нэг компани ерөнхий сайд Шинзо Абетай уулзаж Монголоос 5 сая ширхэг эсхийн углааш худалдаж авахар болсон. Харамсалтай нь бид 5 сая эсхийн углаашийг монголчууд бид хийж өгч чадаагүй. Энэ нь Монголд кадастрын систем хөгжөөгүйтэй холбоотой. Хэрв кадастраа хөгжүүлсэн бол зөвхөн эсхийн углаашны экспорт гэхэд олон зуун хүнийг ажилтай болгох байж. Тиймээс нэгдүгээр бид төрийн том бодлогоор жижиг компаниуд нь том компаниудаа дагаж хөгжих боломж бололцоог бүрдүүлэхгүй бол Монголд эсхийн углааш хийдэг том компани байхгүй. Жижиг дундынх нь эсхийн углааш хийж байна шүү дээ. Тэгвэл дараагийн ээлжинд өмнөд хөрш бүгд найрамдах Солонгос улстай чөлөөт худалдааны хэлэлцээр байгуулахаар судалж байна. Жижиг дунд үйлдвэрлэлээ хөгжүүлэхгүй, дотоод асуудлаа шийдэхгүйгээр чөлөөт худалдааг дэмжих нь зөв юм уу? Үүний үр ашгийг яг хэн хүртээд байгаа юм бэ? Жидүү лав биш байна. Шинэ хуулиар жижиг дунд үйлдвэрлэлийн салбарыг хөгжүүлэх хөтөлбөр 5 жилээр явагдана гэж тусгасан. Үнэхээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжөөд ирвэл жижиг зах зээлийн үйлдвэрлэгчдэр экспортын зах зээл шиг хэрэгтэй зүйл байхгүй. Тэгж байж л жижиг дунд үйлдвэрлэл улсын эдийн засагт жин дарж эхэлнэ. Гэхдээ экспортыг заавал урдынх шиг ачиж аваад л хийдэг цаг өнгөрсөн. Үүнийг интернет худалдаа маш хялбархан шийдэж өгсөн. Хятадын WeChat шиг платформ удахгүй нэвтрэх байлгүй дээ. Чөлөөт худалдааны хэлэлцээр зөвхөн жижиг дунд үйлдвэрлэл гэлтгүй том бизнесүүд ч чухал байгаа. Тиймээс экспортоо дэмжиж, импортоо татварын аргаар хумхил ёстой. Тэгэхгүй бол бид түүхийд экспортлагч, эцсийн бүтээгдэхүүн импортлагч хിവэрэл байна. Дэлхийн аж үйлдвэрийн 4-р хувьсгал ярьж байхад манай улс түүхийд экспортлагч хിവэрэл байна. Шинэ 90 үе жидүү эрхлэгчдэд ямар боломж олгох вэ?
Аж үйлдвэрийн өмнөх хувьсгалууд улс оронд масс үйлдвэрлэл бий болгох замаар экспортод гарч үндэснийх нь орлогыг бий болгож байсан бол дэлхийг өөрчилж буй интернетийн хувьсгалд оролцож боломжоосон зулгаагаад явах цаг үед амьдарч байна. Тиймээс бид цаг алдалгүй эрх зүйн орчин, тусламж дэмжлэгээ ийшээ чиглүүлэх хэрэгтэй. Өмнөд хөршөө харахад технологийн дэвшлиг ашиглан дижитал эдийн засаг, дундын санхүүгийн үйлчилгээ гаргаад ирсэн байна. Тухайлбал гэр бүлийн компани томруулж хөгжүүлэхдээ сангуудаас онцгой нөхцлөөр санхүүжилт авдаг. Монголын одоогийн хуулиар аль нэг сангаас зээл авсан бол давхардуулж авахыг хориглосон. Харин өмнөд хөршөд үйлдвэрлэгчид компани үйлдвэрлэлээ томруулахын тулд давхардуулж авах онцгой эрхтэй байдаг. Харин хамгийн эрчимтэй явж байгаа бодлого нь sharing finance буюу хуваалцах санхүү, дижитал финанс буюу дижитал санхүү гэсэн хоёр хүчин зүйлд тулгуурлаж байна. Тухайлбал санхүүгийн салбартаа хуваалцах санхүүгийн үйлчилгээ нэвтрүүлснээс 2-3 жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч нийлээд үйлдвэрийн байр газартаа болохын тулд дундаасаа барьцаа хөрөнгө босгож санхүүжилтаа татаж байна. Үүнийг өөрсдөө санхүүгийн салбарт гарсан инновац гэж үзэж байгаа юм. Баруунд бол аль хэдийнэ эхэлсэн. Дижитал салбарт хийж буй инновацийн тод томрон жишээ бол Alibaba Group. Хятадд жижиг дунд үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүний борлуулалт зар сурталчилгааг үндсэндээ WeChat-аар л хийж байна. Өмнө нь жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэхийн тулд зам зэрэг хатуу дэд бүтцээ хөгжүүл гэдэг байсан бол маш сайн хөгжүүлсэн логистикийн тусламжтай интернетийн дэд бүтцийг сайжруулж үр ашгийг хүртэж байна. Монголд ч гэсэн сошиал маркетинг борлуулалт илүү хөгжиж буй бөгөөд миний санаж буйгаар орон нутагт их сонирхолтой тохиолдол гарч байсан юм. Морьд хамгаалдаг тамга хэвлэж үйлдвэрлэдэг хоёр хөгшний Улаанбаатар суудаг хүн интернетээ сошиалаар захиалга авдаг болсноор өнөө хоёр хөгшин барагдахгүй их ажилд дарагдж байж билээ. Улмаар олон танигдж үйлдвэрлэлээ томруулсан жишээ бий. Хамгийн гол нь өмнөд хөрш үүнийг улсын бодлого болгосон. Мэдээллийн технологийн сүүлийн үеийн одол дэвшлиг ашиглан Монголын жижиг дунд үйлдвэрлэл олон улсад гарах боломж миний хувьд байна гэж хардаг. Гэхдээ урд хөршийн захим худалдаа, захим суурилсан үйл ажиллагааны хууль, эрх зүйн орчин тодорхой болоогүй туршилтын шатанда явж байгаа. Манайх ч гэсэн ингэж туршаад явмаар байгаа юм. Туршихгүйгээр урагшлахгүй. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн нэн тулгымцсан асуудал болох хүний нөөцийн хомсдлыг арилгахын тулд өнөөгийн явуулж байгаа бодлого хэр зэрэг оновчтой вэ? Их сургууль болон техник мэргэжлийн коллеж төгсөж гарсан хүн өөрөө өөртөө ажлын байр бий болгож чадаж байвал тэр хамгийн сайн нийгмийн тогтолцоо юм. Яг одоо энэ загварыг бүгд найрамдах Хятад ард улсын өвөр Монголын өөртөө засахорон хэрэгжүүлж байна. Их дээд сургууль техник мэргэжлийн коллеж төгсөгчдийг үйлдвэрлэлд татан оролцуулахын тулд төгсөнгүүд нь хувийн байснаас үйлдвэрлэлээ эхлүүлэхэд нь зориулж 500 орчим мянган яаны хүүгүй зээл олгож үйл ажиллагаа явуулах байраар нь хангадаг. Тухайн оюутан төгсөлтийн ажлаа тэрхүү бизнесээрээ хийж төсөл болгон хөгжүүлэх замаар санхүүжилт авдаг. Ингэж боловсрол шинжлэх ухаан үйлдвэрлэл бас бизнес цаашлаад хөдөлмөрийн зах зээлийн уялдааг хангадаг. Харин манад бүгд тус тусдаа явдаг. Нэг талд 100 гаруй мянган ажилгүй иргэн, нөгөө талд боловсон хүчний дутагдалд орсон тийм тооны компани бий. Том жижиг гэлтгүй бүх компанид боловсон хүчний хомсдолд орж байна. Нөхцөл байдал 2-3 жилийн өмнөхөөс маш хүнд болцоход байна шүү дээ. Жидүү эрхлэгчтэй томруулахгүйгээр сайн боловсон хүчин татах орон зай хангалттай бий болохгүй гэдэгтээ та санал нэгдэх үү? Яг үнэн. Жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид хөдөлмөрийн зах зээл дээр гадаадын хөрөнгө оруулалттай компани эсвэл хэдийн байр суурь эзэлсэн үндэсний томоохон аж ахуйн нэгж эс бөгөөс бүгд найрамдах Солонгос улс, Швед, Америк нэгдсэн улс, Япон зэрэг Монголын чадварлаг залуусыг татаж байгаа орнуудтай өрсөлдөж байна шүү дээ. Жил бүр Монгол улсын дотоодын нийт бүтээгдэхүүн тэлж эдийн засаг сайжирч байгаа мэт боловч бодит утгаараа агшаад байгаа юм. Монгол банкнаас 7 жил хийсэн жижиг дунд үйлдвэрлэлийн санхүүжилтийн судалгаагаар ч энэ харагддаг. Судалгаанд оролцсон компаниудын 70-80% нь бичил бизнес эрхлэгчид. Тэдний нөхцөл байдал сайжрахгүй, асуудал нь шийдэгдэхгүй, үйлдвэрлэлийн хүчин чадал нь нэмэгдэхгүй, ажиллах хүчний дутагдалд орсон, дампуурхан хурдан байгаа нь Монгол улсын эдийн засаг агшиж байгааг л харуулад байгаа юм. Аж ахуйн нэгжүүдийн 70-80% нь 3-5 жилийн дотор л дампуурж байна шүү дээ. Олон төрлийн дарамтунд жижиг бизнес хэрхэн өсөж томрох вэ? Завчуулаад л дуусаж байна. Зүгээр дампуурахгүй өрөнд ороод дуусдаг. Аргагүй ирэхэнд гадагшаа явж байна шүү дээ. Нөгөө талд ажилгүйдэл ихсэнгүүд гэмт хэрэг ихсэж докторгүй байдал бий болдог.
Зээлийн батлан даалтын сантай гэрээгээ шинчилсэн. Энэ нь танай холбооны гишүүн болсон жидүү эрхлэгчдэд ямар боломж олгох вэ? Бид зээлийн батлан даалтын сантай 3 жилийн өмнөөс хамтран ажиллаж эхэлсэн. Тэр үед туссан зээлийн нэг л төрлийн үйлчилгээ санал болгодог байсан. Энэ сан бол бие даасан статустай, өөрийн гэсэн хуультай жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих зорилготой байгууллага. Гэхдээ зөвхөн жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангийн их үсвэртэй банкар дамжсан зээлийг л батлан даадгаас биш банкар дамждаггүй. Сангаас шууд олгодог 300 сая хүртэлх зээлийг батлан даадаггүй. Тиймээс манай жижиг дунд баялаг бүтээгчдэд тус санг том аж ахуй нэгжүүдэд үйлчилдэг, банкар дамждаг зээлдэгчдэд үр ашгаа үзүүлдэг гээд гомдолтой байдаг юм. Энэ нь яалтж үгүй тусдаа хуулиар зохицуулагдсан учраас аргагүй. Хуульдаа өөрчлөлт оруулахаар ажиллаж байгаа гэсэн. Харин энэ жил бид хамтын ажиллагаагаа дүгнээд тус сангийн шинээр нэвтрүүлж буй үйлчилгээнд хамрагдахаар болсон. Азийн хөгжлийн банкны 60 сая $60 санхүүжилттэй төслийн хүрээнд Монголын 5 банкар дамжуулан сарын 1, жилийн 12% хүүтэй зээл жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд олгож байгаа юм. Өөрөөр хэлбэл жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас гадна дээрх нэр бүхий 5 банкны жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгч зээлдэгчдийн зээлийн 50 хүртэлх хувийг батлан даадаг болж байна гэсэн үг. Бид үүнийг яагаад олзуурхаад байна вэ гэвэл жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид шатаар томрох боломж юм. Жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас жилийн 3% хүүтэй 5 жилийн хугацаатай нэг хөнгөлтэй зээл буюу төрийн дэмжлэгийг авсан үйлдвэрлэл эрхлэгчид дараагийн шатанд Азийн хөгжлийн банкнаас зээл авах боломжтой гэсэн үг. Энэ нь банкны зээлийн хүүгээс 1.5-аас 2 дахин бага хүүтэй сангүүжилт. Ингэснээр жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас буюу төрийн онцгой дэмжлэгийн хүртээмж шинээр бизнес эхлэх гэж байгаа хүмүүст илүү хүрнэ. Өөрөөр хэлбэл төрийн онцгой дэмжлэг болон банкны өндөр хүүтэй үйлчилгээ хоёрын дунд үүсэт байсан маш том заагийг багасгах санхүүжилтийн нэг их үүсвэр бий болж байна. Жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх сангийн ирээдүйг та хэрхэн харж байна вэ? Жижиг дунд үйлдвэрлэл үйлчилгээг дэмжих тухай болон засгийн газрын тусгай сангийн хуулиар жижиг дунд үйлдвэрлэл хөгжүүлэх санд 2030 он хүртэл жил бүр улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10%-ийг хуваарлана гэсэн заалттай. Энэ жилийн төсвийн хөрөнгө оруулалтын дүнгээс үзвэл 2030 он гэхэд сан маань бараг 2 их 80 төгрөгийн их үүсвэртэй болсон байна гэсэн үг. Өөрөөр хэлбэл санхүүгийн хувьд төрөөс дахиж дэмжлэг авахгүй мөнгө өөрсдөө эргэлдүүлдэг санхүүгийн корпорац болно. Тиймээс удирдлага нь төр олон нийтийн байгууллагын төлөөлөл орсон ил тод үр ашигтай гээд Норвегийн баялагын сан, Японы дэтгэврийн хөрөнгө оруулалтын сангийн зарчмаар ажиллах замаар жижиг дундын бизнесээ байнга тордох нөхцөл бий болно. Тэр үед уг сангийн зээлийн нэлээд том орон зайг стартапууд эзэлсэн байх болов уу? Харамсалтай нь 2020 оны төсөвт улсын төсвийн хөрөнгө оруулалтын 10% байтугай нэгж төгрөг жижиг дунд үйлдвэрлэлийг хөгжүүлэх санд хуваарлаагүй атлаа 900 тэрбум төгрөгийг зөвхөн дэтгэврийн зээл тэглэхэд зориулж байх юм. Харин засгийн газрын 159-р тогтоолоор байгуулах жижиг дунд үйлдвэрлэл салбарт санхүүжилт олгох чиг үүрэг бүхий жижиг дунд бизнесийн корпорацийг дээрх 900 тэрбумаар санхүүжүүлсэн бол ажилгүйдэл ядуурлыг бууруулахад том хөрөнгө оруулалт болох байлаа. Харамсалтай. Холбооны үйл ажиллагаанаас онцлох ёстой бас нэг зүйл бол жижиг дунд бизнес эрхлэгчдийг үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжөө сайжруулах зах зээлтэй холбосон явдал. Энэ боломжийг мөн л өмнө нь жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэгчид биш дарганаар хүртдэг байсан гэх юм билээ. Бид сүүлийн 3-аас 4 жилд баялаг бүтээгчдэд дэмжиж Гуанжуа болон бусад үзэсгэлэн ярамагт тогтмол оролцуулж байна. Тухайлбал Гуанжогийн Canton Fire бол Европын үйлдвэрлэлийн наа ухаатай, чанартай тоног төхөөрөмж худалдаж авах боломжшгүй дээ. Европод өөрсдөө ч тэнд маш олноор очдог. Гуанжууд дэлхийн үйлдвэрлэлийн оюуны өмч төвлөрч асар том потенциалтай болсон учраас Европ гэлтгүй олон орны үйлдвэрлэл эрхлэгч бизнесмен очдог. Америк нэгдсэн улс хятадын дунд өрнөж буй худалдааны данж гэсэн оюуны өмч технологийн давуу талаа алдахгүй төлөөх өрсөлдөөн юм шүү дээ. Үүний илэрлэл нь импортын татвараар дамжиж гарч ирээд байгаа юм. Тиймээс өндөр технологи шингэсэн хямд үнэтэй хүчин чадалтай үйлдвэр тоног төхөөрөмжийг бид Европт судлахаас илүү Гуанжууд очих нь хямд өргөн боломжтой гэж үзсэн учраас гишүүдэд идэвхжүүлэх үр дүнгийн сурталчлах замаар тогтворжуулаад байгаа юм. Монгол улс дэлхийн хөгжлийн хаана явж байна вэ?
Энэ асуултанд хариулахад онол практикийн нэлээдгүй зүйлийг хөндөд хүрнэ л дээ. Монгол улс шинэ хуульдаа социализмч гээгүй, капитализмч гээгүй, либерализмч гээгүй. Зүгээр л хүмүүнлэг, иргэний ардчилсан нийгмийг зохицлон хөгжүүлнэ гэж заасан. Одоогийн улс төрийн иргэн тойрны ирээн бараан явдлууд бидний байгаа царай, баян хоосны ялгаа, авилга, хэл ахуул, ядуурл, ажилгүйдэл, газар авсан хулгай ба ловер, хуурам эхлэлт, нийтийн өмч болоод улс эрх ашгийг өсөрдүүлэх ажиллагаа, төрийн албыг худалдах, арилжих, ирээ зэргүй байдал гээд он удаан хугацаанд засаж залруулж чадахгүй, мэдэхгүй бас хүсэхгүй асуудлууд манай үндсэн хуулиар тунхаглан зарласан мөнөөх зорилготой маань нийцэж байна уу гэвэл үгүй гэсэн хариулттай байгааг эмпирик судалгаа харуулж байна. Дээрх сүрэг үр дагаврыг неолиберализмын алдаа дутагдал гэдэгт олон хүн эргэлзэхгүй. Неолиберализмын үр дагаврыг 30 жилийн дараа эргэж харахад Монгол улс маань хагас социализм, хагас феодализм, хагас ардчилсан хөнгө аястай нийгэм болжээ. Энэ дашрамд зориулт хэлэхэд 1960 оны Япон, 1900 яд оны бүгд найрамдах Солонгос улс, 1990 оны Хятад, 2000-ад оны босог алхаад хөгжил нь бидэнтэй ойролцоо төвшөнд байсан өдгөө биднээс эдийн засгийн хөгжлөөр төрүүлсэн Оросын холбооны улс, Узбекистан, Вьетнам, Азербайджан замналаа яаж өөрчилж буйг анхаарах хэрэгтэй. Тухайлбал феодализмын талаарх түгээмэл ойлголт нь хоцрогдсон хөдөө аж ахуй, бүдүүлэг уулуурхайд ноёрхлоо тогтоосон сурвалжид баячууд төр засгийн эрхийг үе залгамжлан барьж эдийн засгийг бүгд нь хяналтандаа авахын зэрэгцээ тэдний иргэшэл дор тэгш бус байдал бүхий нийгмийн байгуулалт бий болдгийг Норвегийн судлаач Марина Гаприни, Америкийн эрдэмтэн Марта Хикинс нар тал талаас нь нотолж баталсан байдаг. Түүнчлэн орчин үед феодализм шинэ хэлбэрээр бий болоод байна хэмээн үзэж иймэрхүү шинэ хэлбэрийн феодализмын засагтай улсуудыг неофеодализмын улсууд гэж тодорхойлсны дотор Монгол улс нэрлэгдсэн байдаг. Үе үеийн засгийн газруудын зүгээс нийтийн өмч ба эдийн засгийнхаа гол салбарыг уулуурхай гэж одоо хүртэл буруу тодорхойлсоор байна. Ямар юмыг өмч, юуг эдийн засаг гэж ойлгох вэ гэхээр өөрөө өөрийгөө нөхөн төлдөг, аж үйлдвэрлэлийн шинжтэй байнга үр шимээ өгч байдаг, нийгмийг тижээж тэтгэх агуулгатай баялаг бүтээгчийн үйл явцыг өмч гэж ойлгодог. Газар тариалан үйлдвэрлэлийн хэрэгсэл, жижиг дунд үйлдвэрлэл, сүргийн эргэл бүхий, мал аж ахуй нэмэгдсэн өртөг шингэсэн экспортын бүтээгдэхүүнийг эдийн засаг гэж ойлгох ёстой. Харин уулуурхай бол өөрөө баялаг бүтээдгүй. Боловсруулалтанд ороогүй ашигт малтамлыг хамгийн ойрын зах зээл нийлүүлээд эцэстээ түүнийгээ хараад болох улс төр худалдааны алдаатай бодлого болдгийг бусад хөгжиж буй ядуу буурай орны сөрөг сургамж харуулж байна. Хамгийн утгагүй нь уурхай нөөц хомсдоход тэнд ажиллаж байгаа хүмүүс бүгд ажилгүй болж хоцордог. Тиймээс улсаа хөгжүүлэх гэвэл үйлдвэрлэлийг дэмжиж, дотоодын бүтээгдэхүүнээ экспортод гаргадаг болтлоо хөгжихөөс өөр арга зам байхгүй. Хүн төрлөختөн хурдтай өөрчлөгдөж байгаа энэ үед бидэнд шинэ үзэл бодол, шинэ сэтгэлгээ үнэхээр хэрэгтэй. Бид бүхэн ямар нэгэн байгууллага гээд яваад байна вэ гэдэг асуултанд зөвхөн монголчууд биш, хүн төрлөختөн төөрчгсөн яваа. Шүн төөрсөн бол хаашаа явхаа үүр цайхаар баримжаална. Хаана ямар нийгэмд хаана амьдраад байна вэ гэдэг хиндэж ойлгомжгүй байна. Америк, Франц, Герман, Оросын холбооны улс, Хятадын иргэдийн хинээс ч асуусан ямар нийгэмд амьдарч буйгаа философийн хувьд үнэндээ яг таг мэдэхгүй. Харин ямар улсын иргэн гэдгээл сайн мэднэ. Асайм дэлхийн ертөнцийн доктор үе төгшүүртэй байдалд орж байна гэсэн. Энэ бол маш их зөөлөн хэлж буй үг. Ийм нөхцөлд бага буурай Монгол шиг улс үндэстнүүд яаж тисэж үлдэх вэ гэдэг асуудал үссэн үсээгүй босч ирнэ. Өөрөөр хэлбэл хоёр хөршөөсөө хараад байхгүй тулд бид өөрсдөө үйлдвэрлэж бас ажиллаж хөлөмрлөж сурах хэрэгтэй. Ийм зүйлд бэлтгэлээ хангасан байх ёстой. Бидэнд 3 сая хүний зах зээл хангалтгүй, 3 тэрбум хүний зах зээл бидний зорилго байх учиртай. Төрийн бодлого тогтвортой хэрэгждэггүй энэ салбарт олон нийт баялаг бүтээгчдийг төлөөлдөг холбоог тэргүүлж буй хувьд танд шантархаар зүйл хэр зэрэг их гардаг вэ? Би болон холбооны удирдах зөвлөлийн гишүүд аймагуудын салбар хорооны тэргүүлэгчдгээд хэдэн хүн баялаг бүтээгчдийн төлөө ажиллаад л байна. Тэгсэн атал төрийн эрх мэдээлтнүүд баялаг бүтээгчдэд очих ёстой мөнгийг өмнөөс нь авч эхнэрийнхээ эсвэл тойрон хүрээлэгчдийнхээ бизнесийг дэмжих, жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдийн санхүүжилтийг олгохгүй хуурч улмаар зээлдэгч хүнд байдалд орохыг харахад шаантардаг. Гэхдээ төр зур
Тэр үедээ манай улс авилга хээл ахуулгүй болж жинхэнэ үйлдвэрлэгчтэй дэмжсэн шиг дэмждэг цаг хязээ болох бол гэж өөрийн ирэхгүй бодогддог юм. Гэхдээ ер нь шандаргаасаа илүү хурцлагдаад л дайрдаг. Тэгсний хүчинд медиа салбарт өдий дайтай гарч ирж олон хүнийг ажилдаа орлоготой болгож байна. Өнөөдөр Монголд байгаа ихэнх хэвлэл мэдээллийн хэрэгслийн цаад эцэд нь дандаа улс төрийн бизнесийн томоохон бүлэглэлүүд шүү дээ. Харин манайх баялаг бүтээгчдэд дэмждэг медиа. Би анх нийгэмд хувь нэмрээ оруулах гэж байгуулсан хэвлэл мэдээллээр баялаг бүтээгчдээ сурталчилж, дэмжиж буйгаараа маш их бахархаж явдаг. Бид өөрсдөө бодлогоо зөв барьж, төлөвлөгөөтэй явсны хүчинд хуулиа батлуулж сангаа авч үлдлээ. Удирдах зөвлөлийн 15 гишүүн мөнгөө ээлжлэн хувааж гаргаад л арга хэмжээгээ зохион байгуулад л явдаг. Бидний хийж буй зүйл жижигэр харвал айгаантлаг, томоор харвал яамны ажил шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж хөгжүүлэх нь аль ч улсын хувьд засгийн газрын бодлого хариуцах ажил байдаг. Би энэ чиглэлээр дотоодын болон олон улсын орчин нөхцөлийг судалж, докторийн зэрэг хамгаалсан хүний хувьд хэлэхэд жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжихгүй бол Монголын ирээдүй хэцүүднэ. Үүнийг би улс орнуудын хөгжилд хүрсэн түүх, хөгжихгүй байгаа шалтгааныг олон улсын түвшинд пост докторийн ажил болгоод судлаад явж буй хувьд эндүү сайн мэдээд байна. Нэгэнт энэ салбарт эргэлт буцалтгүй орсны хувьд баялаг бүтээгчдэд дэмжихэд бүх цаг зав, мэддэг чаддаг зүйлээ оюун ухаан, сэтгэл зүрхээ зориулах нь амьдралын маань утга учир болсон юм уу да. Сонсогч та бүхэнд баялаг бүтээгчдийн дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баярын ярилцлага хүрлээ.